Арим дэргийн үзэгчдээ Иглизийн арим мэдээ үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулнаа. Тэгэхээр төрөхөн настай охин өр гэр бүлийн хүчирхээлэлд өртөн амиа алдсан нь олон нийтийг цочролдуулад байна. Үүнтэй холбоотойлон хүүхдэр хүүхэд хамгаалалтыг хэрхэн бэхжүүлэх талаар олон нийт олонтын сүлжээг ашиглан байр сууриа идэвхтэй илэрхийлсээр байна. Жил өрийн 2-р сарын 15-ны дотор багтааж төрийн өндөр албан тушаалтнууд хувийн ашиг сонирхол болон хөрөнгө оруулагын мэдүүлгээ авлигатай тэмцэх газруудын босод холбогдох байгууллагууд гаргаж өгсөн байх ёстой. Хуулийн хугацаа дуусгаруулсан одоогоор авлигатай тэмцэх газар мэдүүлгийг нэгтгэх ажил үргэлжилж байгаа юм байна. Хуулинд зааснаар хин гэдэг албан тушаалтан ямар хувийн ашиг сонирхлын зөрчилтэй вэ гэдгийг мэдээлнэ. За энэ мэдээлэл олон нийтэд нээлттэй байна гэж заасан төдийгүй иргэдийг энэ мэдээлэлтэй саадгүй танилцах боломжоор хангах үүргийг авлигатай тэмцэх газар улсын хурлын хууль зүйн байнгын хороо шүүхийн ерөнхий зөвлөл зэрэг байгууллагууд хүлээсэн байна. За энэ хууль бодит амьдрал дээр хэрэгжиж байна уу эсвэл цаасан дээр үлдсэн үү гэдэг мэдээллийг авлигатай тэмцэх газраас улсын хурлын хууль зүйн байнгын хороонд жил бүрийн 4-р сарын 15-ны дотор хөрвүүлэх үүргийг энэ хуулийн 24-ийн 3-аар оноосон байдаг. За гэвч улсын хурлын хууль зүйн байнгын хороноос өнөөдрийн хүртэл энэ талаар олон нийтэд ямар нэгэн мэдээлэл өгч байсан тохиолдол алга байна. Хууль зүйн байнгын хороноос энэ талаар тодруулах гэсэн боловч даргуулан гишүүд нь гадаадд томилттой байгаа учраас мэдээлэл өгөх нь алга байна. За улсын хурлын гишүүд хууль санаачилж өргөн мэдүүлэхдээ хувийн ашиг сонирхлын зөрчил хэр зэрэг гардаг. За үүн дээр хуулийн дагуу зохицуулалт хийдэг эсэх талаар одоогоор тодорхой тайлбар мэдээлэл алга байгаа юм. Харин улсын хурал дээр ихтэй сургуулиудтай холбоотой асуудлаар санал хураах үед ашиг сонирхлын зөрчилтэй гэдээ улсын хурлын гишүүн Батэрд нь оюун хурал нарыг санал хураалтаас хасч байсан нэг тохиолдол байдаг. За мөн эмийн талаар төрөөс баримтлах бодлого батлах ажлын хэсгийн бүрэлдэхүүнд улсын хурлын гишүүн Эрдэн Жимгийг ашиг сонирхлын зөрчилтэй гэдээ оролдлого хасч байсан тохиолдлууд байдаг юм. Нийтийн албанд хувийн ашиг сонирхлоо сэргийлэх тухай хууль зааснаар бүх шатны шүүхийн шүүгч, цэцгийн гишүүд шүүхийн ерхий зөвлөлд ашиг сонирхлын мэдүүлэг гаргаж өгсөдэй гэдэг юм аа. Энэ мэдүүлгийг авлигатай тэмцэх газраас шалгаж ашиг сонирхлын зөрчилтэй гэж үзвэл тухайн албан тушаалтнд хариуцлага тооцох эрхтэй байдаг байна. Хөрөнгө оруулагын мэдүүлэгтэй хамт хувийн ашиг сонирхлын талаарх мэдүүлгийг нийтийн албанд ажиллагсад гаргадаг. Одоогоор үндсэн хуулийн төсөв 9 гишүүн бүх шатны шүүхийн шүүгчд 471 албан хаагч шүүхийн ерхий зөвлөлд хувийн ашиг сонирхлын мэдүүлгээ гаргаж өгсөн байна. Харин 2013 оны хувьд 430 гаруй шүүгч энэ мэдүүлгийг гаргаж өгсөн байна. Хувийн ашиг сонирхол гэдэгт тэгвэл чухам юу хамаарах тухайд хувийн ашиг сонирхол гэдэгт нь мэдүүлэг гаргахтаа хамаарал бүхий итгээд хин нэг нэрс билэг үүсгэх осон бол тэргээ бичнэ. Төлөвлөл хэрэгжүүлсэн байдлыг бол тэргээ бичнэ. Тэгээ мөн гишүүнчлэл ямар нэгэн байгаад гишүүнчлэл бол тэргээ бичнэ. Тэгэл ерөнхийдөө хууль зүйн байнгын хороноос батлсан энэ хүм маягтын дагуу бүгэлдэг байна. Мэдүүлэг гаргагчтай холбоотой ямар нэгэн зөрчил илэрсэн талаар мэдээлэл шүүхийн ерөнхий зөвлөлд одоогоор ирэв байна. Хэрвээ хувийн ашиг сонирхлын зөрчил илэрсэн бол авлигатай тэмцэх газраас тухайн шүүхийн албан тушаалтанд хариуцлага тооцох асуудлыг ярьдаг юм байна. Нэг шүүгч одоо хувьдаа ч юм уу те нэг юм хуулийн перм ажилуулдаг байжгаад яг шүүгчэд нэр дэвших ийм тохиолдол ерөнхийдөө байж болох уу? Одоо чинь маягтан дээр би хуулийн пермтэй гэд бичсэн байдаг. Эсвэл өөрөө шүүгчээр ажилладаг ч юм уу энэ ерөөхдөө яг нэг хувийн ашиг сонирхол гэдэг зүйлдээ орж ерөөхдөө харшлахгүй. Энэ бол боолно. Энэ бол нэгэн төрлийн зөрчил. Яагаад гэвэл шүүгчийн албан тушаалд ажиллаж байгаа албан тушаалтнууд маань өөр ажил эрхлэх хуулиар хориот бит. Хэрвээ ийм зөрчил гараад ирэх юм бол холбогдох хариуцлагатай тэмцэх газар холбогдох үйл ажиллагаа явуулах. Шүүхийн ерхий зөвлөл нь хариуцсан шүүхийн захиргааны албан хаагч бүх шатны шүүгч нарын ашиг сонирхлын талаарх мэдээллийг хадгалах үүрэг хүлээдэг. Харин улсын хурал, засгийн газрын гишүүд, ерөнхийлөгч, тамгын газрын албан хаагчдын ашиг сонирхлын талаарх мэдээллийг авлигатай тэмцэх газар дээр нэгтгэж хадгалдаг байна. Тэгэхээр хувийн ашиг сонирхлыг зохицуулах хуулиар өндөр албан тушаалтнууд шийдвэр гаргахтаа өөрт нь ашиг сонирхол байгаа бол түүнийг мэдүүлэх ёстой. Өөрөөр хэлбэл өөрөөрөө илчилнэ гэсэн үг юм. Мөн хувийн ашиг сонирхлын хуулиар хэн нэгний ашиг сонирхлын мэдүүлгийг нээлттэй байлгана гэж заасан ч авлигатай тэмцэх газар хуулийг давсан журам гарган хувийн ашиг сонирхлын хуулийн хэрэгжилтэнд саад болж байгаа юм байна. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 25-р зүйл хувийн ашиг сонирхлын мэдүүлгийг нээлттэй байлгах. 25.1 албан тушаалтны хувийн ашиг сонирхлын мэдүүлэг нээлттэй байна. 25.2 энэ хуулийн 24-ийн 1-д заасан байгууллага албан тушаалтан иргэдийг албан тушаалтны хувийн ашиг сонирхлын мэдүүлэгтэй саадгүй танилцах боломжоор хангах үүрэгтэй. Үүнд авлигалтай тэмцэх газар хууль зүйн байнгын хороо шүүхийн ерөнхий зөвлөл гэж заасан байна. Гэтэл хуулиар нээлттэй байлгана гэд цагаан дээр хараар бичсэн ба
сонирхоод авлигалтай тэмцэх газар хэрв хүсвэл бид танд гаргаж өгч болно. Гэхдээ манай газар төсөлд гарах хэрэгтэй. Бид ажлын 3 хоногт багтаан гаргаж өгнө гэлээ. Хуулиндаа өөрө хөрөнгө орлогын мэдүүлгийг болохоор олон нийтэд мэдээлнэ гэж заасан байгаа. Тэгээ ямар ямар албан тушаалтнууд байх вэ гэд тодорхой албан тушаалаар нь энэ нь албан тушаалын нөхдүүдийг нийтэд мэдээлж гинэ гэж хуулиндаа бол заасан байгаа. Хувийн ашиг сонирхлын талаар болохоор хуулинд бол тийм байхгүй байгаа гэдэг нийт мэдээлнэ гэсэн. Ер нь бол нээлттэй танилцах хүсэлтэд гарах юм бол бид нэр танилцуулах тийм боломжтой гэсэн үг. Хуулинд нээлттэй гэж заасан залтыг авлигалтай тэмцэх газар журмаар зохицуулж байгаа нь хуулиас давсан журам зөвхөн манай улсад л үйлчлэгийн бас нэгэн жишээ. Гол нь хин нэгний шийдвэр ашиг сонирхолгүй гарч байна уу гэдгийг олон нийт хянах нь энэ хуулийн амин сүнс. Тодруулбал иргэн дээ шийдвэр гаргахч байлаа гэхэд түүний гарах гэж байгаа шийдвэр ашиг сонирхолт нь үйлчлсэн юм биш үзье гэж хин нэгэн хардаж. Ингээд үүнийг батлахын тулд авлигалтай тэмцэх газрын тусгай маягтыг авч өглөөд алтан бичгээр хувийн ашиг сонирхлын мэдүүлгийг авч үзэх хүсэлтэй байгаагаа илэрхийлнэ. Хүсэлтийг нь ажлын 3 хоногт багтаан авлигалтай тэмцэх газар биелүүлнэ. Энэ нь дээр шийдвэр гаргахдаа хувийн ашиг сонирхлоо хөтлөгдсөн гэдгийг 3 хоногийн дараа л батлах боломжтой гэсэн үг. Хэдийгээр ашиг сонирхлоог батллаа гэхэд шийдвэрийг 3-аас дээш хоногийн дараа л хүчингү алгана. Үүний цаана шийдвэр гаргагчдээ өөрт давуу боломжоо ашиглан гаргасан улсад хохирлтой шийдвэр нь хохирол учруулсан бол бид яах вэ гэдэг асуулт хариултгүй. Өөрөөр хэлбэл өнгөрсөн борооны араас хичнээн 1000 цов нөмрөөдөж нэмэргүй гэсэн санаа. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн хэрэгжилт иймэрхүү л байна. Энэ жилийн тухайд 38,000 албан хаагч хөрөнгө орлогын мэдүүлэг гаргаж өгсөн байх ёстой. Одоогоор мэдэгдэж байгаагаар өөрийн хөрөнгө орлогоо мэдүүлэхээс татгалцсан нэг хүн баамаа. Энэ хүн бол Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүн, төрийн саяархалт гавьяжүжигч Сасар Барам юм аа. Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийг улсын хурлаас томилдог. Саяхан үндэсний зөвлөлд сэлгээ хийгдэж үндэсний зөвлөлийн гишүүдийн нэгээр төрийн саяархалт Сосор Борм Гавьяд томилогдсон. Нийтийн албанд ажиллаж байгаа учраас тэрээр хуулийн дагуу хөрөнгө орлогын мэдүүлгээ гарган үг хүүрэхдээ гэвч тэрээр төрийн өмнө хүлээс өгөргөө биелүүлэхээс татгалцсан байна. Үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүд гэж үүдээ. Энэ гишүүдээс Чинтоо гэх гишүүн нь болохоор хуулийн хугацаа хоцроож мэдүүлсэн. Сосор Оромгийн гишүүн татгалцсан өөр. Тэгэхээр яг ямар учраас яагаад татгалцсан энэ бол өөрөөс нь тодруулах байх. Түүнээс хөрөнгө орлогын мэдүүлгээ яагаад гаргаж өгөөгүй татгалцахыг хүссэн бэ гэдгээр нь тодруулга авах гэсэн боловч утсан холбогдох боломжгүй байлаа. Түүнд ямар хариуцлага тооцохыг эрх хаврын чуулганаар улсын хурл шийднэ. Учир нь хөрөнгө орлогын мэдүүлгтэй холбоотой хариуцлагыг томьёо албан тушаалтан тооцдог. Гэхдээ энэ нь маш эргэлзээтэй. Учир нь өмнөх жилүүдэд дарга нь өөрийн хүнээ бол торгох, цалин бууруулах зэргээр хариуцлага тооцдог бол дургүй нэгнээ шууд халтдаг байсан. Энэ хууль юм бас нэгэн гажуудал цорхоо гэсэн үг юм аа. Чмог гэж тань гүшүүнтэй юм. Гэр бүлийн хүчирхийлэл өртөгдөж амиа алдсан бяцхан охины хэрэгт түүний аа болон хойд хийсэж ихнэр татаж цагдаа харсан байна.